төлөвлөсөн ажлууд хүлээгдэх, иргэдийн зүгээс гомдол гарах зэрэг асуудал аймагуудад тулгарч эхэлжээ. За энэ асуудал өнөөдөр болсон аймагуудын удирдлагуудтай хийдэг цахим хурлын үеэр хөндөгдсөн байна. Орон нутгийн сангийн санхүүжилт болон багш эмч нарын цалин тэтгэмжийг бүр олох нь харин хөрөнгө оруулалтын зардлыг дараагийн элчин шийдэхэр тусгаад байгаа гэдгийг сангийн амс мэдээлж байна. Хүнс хөдөө аж ахуйн Оросын албан улсад мах экспортлох асуудлыг бүх аж ахуйн нэгжүүдэд хөргүүлээд байгаа. Мөн бүгд нэгдсэн ард улсад хонь үхрийн мах гарах ажлын бэлтгэлийг хангаж эхэлсэн байна. 500 гаруй сая төгрөгийн дотоод санхүүжилт байгаа. Энийг одоо бид олохгүй бол малчтын одоо голцоо одоо гомдлууд за мэдээж одоо томилтор ажилласан хүмүүсүүдийн бусад зарлууд байгаа. Эн дээр бас сангийн амыг анхаарч шийдэж өгөөч гэсэн ийм хүсэлт хэлмээр байна. За одоо 8-9-р сарын орон нутгийн хөгжлийн сангийн санхүүжилт бол хүлээгдэж байгаа. За нийт 8.2 орчим тэрүүн төгрөгийн санхүүжилт байгаа. Тэгэхээр бидний хувьд бол ойрын хугацаанд ямар ч байсан 8 сарын санхүүжилтийг бол шийдэхин төлөө бол ажиллаж байна. За оны үлдсэн саруудад муу ялгаагүй орлогын бүрдэлттэй холбоотойгоор эдгээр санхүүжилтийг олоод явах юм. Төлөвлөгөөтэй ажиллаж байна. Улсын болон орон нутгийн автозам дээр оршдог томоохон зам дааг засч хаалт талан шинжлэх, халтрага гулгаа ус үед ил сасгах ажилд орон нутгийн удирдлагууд хяналт тавьж ажиллах шаардлага байгаа гэдгийг сануллаа. Мөн зарим аймагуд руу шинээр тавигдсан засмал зам эхний үйлдэл гулгаа мидэгдэхгүй мөсдөг учраас хүн ачаа тээврийн компаниуд хувь хүмүүст анхааруулж сануулга өгөх хэрэгтэй байгааг онцлсан юм а. Ямар бомбуудаар мал махан бүтээгдэхүүн гаргахаа бол тохирм. За дээрэс нь дулааны аргаар боловсруулсан мах махан бүтээгдэхүүнийг бүгд найрамдах хятад ард улсад экспортлох, хятадын тал импортлж авах энэ тохиролцоонд бол хүнсдээ аж ахуйн сайд бас гарын үсэг зурж хэрэгжүүлнэ. Баруун бүсүүд маань бол одоо эхэлж энэ 50 бүсийн эрхийг авна. Энэ 50 бүсийн эрхийг авснараа тухайн аймагуудаас бол мах одоо гадаад улс орнууд руу гарах юм боломжоор хангаж. За Баян Улгийн аймаг энд өөрсдийн нөөцийг бас нэмэгдүүлэх гэсэн өсөл тайсан байгаа. За харьцангуй Баян Улгийн аймагуд бол энэ зун зуншлаг бол маш сайхан байсан шүү дээ. Бус аймагуд бол. Тийм учраас Баян Улгийчд бас энэ өөрсдийн бэлтгэлийг өөрсдөө хангасан зүйтэй баг. Энэ улсын нөөцөд өөрөө одоо засгийн газраас өгсөн одоо норм нормативын дагуу өөрсдийн бэлтгэл тавьсан байж байгаа. За дараагийн нэг асуудал сая хоёр аймаг дээр яригдлаа. Сүхбаатар аймаг болон Дорногов аймаг дээр өнгөрсөн жил 2014 гарсан малын халдвар төвчөнтэй холбоотой зардлын асуудал яригдж байгаа. За юун дээр Сүхбаатар аймаг дээр 450 сая, Дорногов аймаг дээр 500 сая асуудал байгаа. За энэ асуудлыг бол бид өнгөрсөн жил ер нь бариг нөхцөн шүү дээ. Дулааны бэлтгэл ажилд анхаарч нүүрс түлшний нөөц хангамжийг нэмэгдүүлэх зуршлах таруулсан аймагуд бусад аймагуд руу хоторлох асуудал ихээр гарч байгаа учраас харилцан бие биендэ нарсаг хандаж өвөлжлөлтийг өнтөө тавахад анхаарах хэрэгтэйг аймагуудын засаг дарга нартай хэлсэн захим хурлын үеэр анхааруулж байлаа. За Монголын үйл